Сонсогчдаа Ганагийн сувагт хамт байна. Хэрвээ танд миний видео контентууд таалагдж байгаа бол лайк, шеэр, subscribe хийгээ бидхий мартаарай. Стивен Кингийн зохиол Гялба 2 дугаар бүлэг Хаалтын өдөр 8 дугаар хэсэг Оверлог буудлын төрх. Ээж нь санаа зовж байна. Тэдний цох хорхой шиг бяцхан машин энэ олон уулын даваагүйг давж чадахгүй зам дээр зогсоод бас хэн нэгэн энүүгээр давхиж аваад тэдэнтэй мөргөлдөнө гэж ээж нь хайж байна. Харин Дэни өөрөө нэг их санаа зовсонгүй. Аав нь машинаа энэ эцсийн аяллыг дуусгаж чадна гэж итгэж байгаа бол ер нь тийм л гэсэн үг. Би доорог ирж эхлэе гэж Джек хэллээ. Венди санчигныхаа үсийг хэлв. Бурханы аврал. Тэр баруун талд суугаад өвөр дээрээ Виктори Холдены зөөлөн хавцтай ном тавьжээ. Ээжийнх нь өмссөн цэнхэр даашинзнаас гоё ховц байхгүй гэж Дэни үздэг. Усан цэргийн далбар цагтаа энэ даашинз үнэхээр Вендиг их залуу коллеж дөнгөж төгсөж байгаа хүмэд харагдулна. Аав нь байсгийгээд л түүний гуян дээр гараа тавьж ээж нь тасралтгүй инээд алдан яла гэд гарыг нь авч идэж явлаа. Уулс Дэнид үнэхээр сүртэй харагджээ. Аав нь нэг удаа түүнийг боулдерээс ойролцоо байдаг флайтроны ууланд авч явсан. Харин энэ улс хамаагүй өндөр, хамгийн өндөр оргилуудыг цас гоёмсохоор хуччихсан. Аав нь энэ цас заримдаа жил тойрон арилдаггүй гэсэн. Дараа нь тэд билийг дуусгаж бүр яг уулсын дундуур явж эхлэв. Хаашаал харна аврах том хадан хясаанууд машины цонхоор толгой цуулгаад ч оройн харагдахгүй өндөр хадад тэд боулдерээс гарахад дахин 25 хэм дулаан байсан. Харин одоо үд өнгөрмөгц Вермонтод 11 сард Сэрүүн сайхан гэж нутгийн нэрлдэг шиг болж ирлээ. Машины халаалт муудсан болохоор асаагаад ч нэг дулаан болсонгүй. Тэд чулуун нуралтын гэж бүтсэн. За ээж нь энэ бүгдийг Дэнид уншиж өгч байсныг дурдах хэрэгтэй. Хэд хэдэн самбарын дэрэг дүр өнгөрөхөд хэдийгээр Дэни толгой дээр нь гинт чулуун унах байх гэж айсхийн бодож явсан ч юу ч унсангүй. Ямар ч байсан одоо хүртэл. Хагас цагийн өмнө тэд өөр нэг самбарын дэрэг дүр өнгөрөхөд аав нь энэх чухал заалт гэж хэллээ. Самбар дээр Сайдвиндрийн замд орох эргэлдсэн бичгтэй. Аав нь өвөл цас цэвэрлэгч машинууд энд хүрээд л буцдаг гэсэн юм. Цааш замд эндүү огцсон болдог, өвөл замыг хаадаг. Тэдний саяхан явж өнгөрсөн Сайдвиндер гэдэг жижигхэн хотоос бүр Юта мужийн Баклинд хот хүртэл. Одоо тэд бас нэгэн самбарын дэрэг дүр өнгөрч явна. Ээж, энэ юу гэж утсан байна? Удаа явж байгаа машинууд баруун талаар явагдсан байна. Бидний хэлж л дээ. Манай цох хорхоо чаднаа гэж Джек хэлв. Бурхан туслах биз гэд ээж нь алгаа авсрав. Дэни тонгойж сандал өмссөн хөлөө ээж нь бас нийлүүлчихсэн байхыг хараад инээд алдав. Ээж нь хариуд нь инээмсэглсэн ч сэтгэл нь зовсон хിവэрээл. Зам эргэлт тийш өксөж нэг эс маягийн эргэлт нөгөөгөр сэлгдэн Джек 4-р араанаас 3-т дараа нь 2 чилжлээ. Volkswagen уурлах мэт хүн дээр өглөн харин Венди 60-аас 40 км болсон хурдны заалтыг харна. Бензинийн нацоос гэж тэргэлв. Нацоос 5 км дэснэ гэж Джек дуурлаа. Тэдний баруун талын хадан хан дуусч нарийнхан хүндий харагдлаа. Хадад уулсад ургадаг гацуур нарс модноос хар ногоон харагдах хүндий эцэс төгсгөлгүй үргэлжлэх мэт санагдана. Нарс модод саарл хаттаар солигдож тэрэн доош 30-аад метр үргэлжиж байж тэгшэрлээ. Хаттын дундаас доош асгарах цудгалангийн усанд үдийн наранд торонд орсон алтан загас мэт гэхдээ үсчин харагдахыг Венди олж харав. Уулс гайхамшигтай сайхан гэхдээ хатуу ширүүн юм. Уулс алдааг ховорхон уулчилдаг мэт санагджээ. Түүний дотор эвгүйрч нэг л муу совин татах шиг боллоо. Баруун зүгт тэр цаана Сера Невада уулсын дунд олон 100 жилийн өмнө цасан дурангууд донорын аяллахныг бусад ертөнцөөс хаасан. Амьдрахын тулд тэд үгсэн нэгнийх ямхыг идэж байсан. Уулс алдааг ховорхон уучилдаг. Джек хурдан хөдөлгөөнөөр араага нэгд хийгээд тэд дээш өгсөж машины мотор бахардах мэт дөнгөнөж гэллээ. Сонсооч гэж Венди хэллээ. Бид Сайдвиндрийг өнгөрснөөс хойш бид 5хан машинтай л явж тааралдлаа. Нэг нь буудлаас ирж авам лимузен байсан. Джек толгойд хөв. Шууд л Денверийн Степлтоны нисэх буудлын зүг давхиж явсан. Буудлыг төрөөд ус хөлдөж эхэлсэн гэж вуудсан ярьж байсан. Гэтэл маргааш бүрэг цас орно гэж цаг уурийнхан ярьж байдаг. Ууланд яваа хинч байсан төв замуудын нэг эрэл явахыг хичээж байна. Новшин уулмал байж байгаа сайн найдаж ил байна. Чи тэгэд буудлын агуулах дүүрэн махтай байгаа гэж бодож байна уу? Гэж дахиад л донорын тухай сонсон Венди асуулаа. Уул монлов мах дүүрэн байгаа гэсэн. Тэр чамд хуулаараа хаана юу байгааг харуулж зааж өгнө гэж байсан. Хоол орон бол тогооч.
Аа тийм үү гэж Венди хурд хэмжигчээ ширтгэн сулхан дуурав. Заагч 15-аас 10 болтол буужээ. Тэр оройн харагдаж байна гэж Жек 300-аад метрийн өмнө харагдах давааны оройг заалаа. Тэнд их сайхан газар бид иргэн. Тэндээс уурлав гэж харагдана. Би жаахан зогсож энэ цохоо амраамаар байна. Тэр бөөн одильян дээр сууж буй Дэнийг эргэн харлаа. Дог, чи юу гэж бодож байна? Буг хармаар байна уу? Мэдээч хэрэг. Volkswagen машин урагш хичээнгүйлэн авирсаар Жек замаас гарч зогсох үед хурдны заалт цагт 12 хүрэхтэй үгүйтэйг зааж байв. Ээж, тэнд юу гэж үтсэн байна? Үзэсгэлэн тэргэлт гинэ гэж Венди хариулав. Явцгаая гэд Жек машинаас гарлаа. Тэд бүгд замын хаалтын зүг явцгаав. Тэр байна гэд Жек дээш зүүн тийш заалаа. Венди гинэт үнэн гэж байдгийг мэдэрлээ. Үнэхээр түүний сэтгэл хөдлөжээ. Өмнө нь Цэлизэн дур зургийг хараад тэрний хэсэг амьсгалж чадсангүй. Тэдний урд ойр холыг нь хэлэх аргалга. Энэ уулсаас ч өндөр уулд үнхийж хурц зориглон доошилж эхэлсэн наранг титэмлсэн мэт харагдана. Тэдний дор бүх хүн дийзэлж цог хорхоо арайхийн авран гарч ирсэн зам нь толгой иргэн огцсон хэрэг удаан доош хараад байвал дотор нь муухай оргиж бүр өгөөлчж мэдхэр огцсон гэдгийг Венди одоо л мэдэрлээ. Цэвэр тангуулаг агаар тухайн санаа хазаар тушаанаасаа мултарч бүрэн сэргээд харна гэдэг зүгээр нэг сониучрахах биш. Улам доош эргэлдэн ааж мар живсээр агаарын бөмбөлөг мэт хашгирах дуун агаарт гэрэлдэж харин даашин цэлхэнд дэрвэлцэн. Венди хүчээр шахам харцаа огцом уруугаас холдуулан Жекийн зааж байгаа газрыг ширтэв. Тэр энэ сүмийн оройн хажуу билээр Америкийн галзуу уулган мэт дээш доош оволцсон. Гэхдээ баруун хойд зүгийг мятаршгүй чиглэнгүй их замыг олж харлаа. Уруу газрыг цоолохыг хүссэн мэт налах шахсан баргар нарс модод уужим дөрвөлжин зүлэгт байр тавин дунд нь оверлөг зүгчэд бодол сүндэрлэж харагдана. Түүнийг харсан Венди дахин амсгалж ярьж хөөрөх чадвартай болов. Жек эн чинь ч хэвээр лут юм аа. Тийм ээ гэж Жек хэллээ. Уулмны бодлоор энэ бол Америкийн хамгийн сайхан газар. Өөр ийм газар байхгүй. Уулман ч надад хамаалга гэхдээ энэ үнэн байж магад. Дэни чи зүгээр үү? Венди хүүгээ хаан эргэж хараад гинтийн айдас хамаг сэтгэлийг нь эзэмдэн ямар ч гой сайхан байсан бүхнийг хөөн зайлуулав. Тэр хүүгийнхэн зүг ухсгийв. Хаалтнаас барьсан Дэни дээш зочид буудлын зүг ширтэж царай нэвгүү зэвхий саарлуулжээ. Түүний нүд яг ухаан алдаж татаж унах гэж байгаа хүнийг шиг хоосон харагдана. Венди хүүгийнхэн дэргэд өвдгөлөн сууж гараа мөрөн дээр нь тавиад тайвшруулахыг оролдлоо. Дэни хонгором чи зүгээр үү? Жек хажууд нь нэрв. Дог чи зүгээр үсттэй. Дог чи зүгээр үү? Тэр хүүг огцом сэгсэргэд хүүгийн нүд хуучин амьд байдалдаа эргэн орлоо. Тийм ээ, зүгээр. Юу болов Дэни гэж Венди асуулаа. Хонгор минь чиний толгой иргсэн юм уу? Үгүй зүгээр л юм бодоод. Уучлаарай та хоёрыг айлгах гээгүй. Тэр дэрэгдэн өвдөн дээрээ сууцгаах аав ээж хоёроо харан зовсон шинжтэй нэмсгэлв. Энэ нарнаас улсан баха. Миний нүдэнд нар гялбаад байсан. Одоохон буудалд очиод би чамд юм болгонаа гэж аав нь хэллээ. За гэвч налуухан замаар хамаагүй хурдан давхиж яваа машин дотор аав ээж хоёрын дунд суусан Дэни урд нь хөвөрөх замыг ширтэж хаяа баруун зүг харсан том цонхнууд нь гялалзах оверлөх буудлыг харж явлаа. Цасан шуурганаар тэр яг энэ харанхуй эвгүй дуу чимээн давтсан байшинг дотор нь байдаг аимшигтай муухай гэхдээ мэддэг дүрс ширэнгийн хэтийг хэвс дэвссэн урд хонглоор түүнийг ирж хайдаг байшинг зүвдэлсэн. Яг энэ газарт очиж болохгүй гэж тооны сэрэмжлүүлж байсан. Энд Лехүү гэж юу ч байсан тэр энд амьдарч байгаа. 9-р бүлэг байрлагчид гарснаа. Өндөр хуучинсаг хэв маягийн гол хаалганы цаан тэднийг уулам нь хүлээж байлаа. Жекийн гарыг атгаад тэр Вендийн зүг хүйтвдэр толгойд өглөө. Мөрөн дээр нь чөлөөтэй асгарсан алтлаг үстэй усан зэргийн маягийн энгийн цэнхэр даашинцтай Вендийг орж ирэхэд үүдний танхим цугласан ирчүүдийн толгой хэрхэн иргэснийг тэр анзаарсан бололтой. Бүсгүйн даашинцны хурмын өвдгнөөс нь 2 см-ийн дээгүр даруухан тогтсон ч ажиглагч сайхан хөлтэй юм гисэн дүгнэлт хийхэд хангалттай харагдана. Зөвхөн Дэний хөвдөл уулам нь хангалттай хийлдэг хандсан гэхдээ хүмүүсийн ийм хандлагатай Венди өмнө нь тулгарч байсан. Уулам баг зэрэг тонгойн хүүд гараа сонглоо. Дэний инээмсэглэлгүй том бууртай гарыг нь атгав. "Миний хүү Дэни" гэж Жек хэллээ. "Энэ бол миний эхнэр Винифред. Та хоёртаа танилцсандаа баяртай байна" гэж уулам нь хэллээ. "Дэни чи хэдэн настай вэ?" "5 настай ноёнтон." Уулам нь инээмсэглээд Жекийг харав. "85 гин шүү, хүмүүжүүлтэй хүү юм." "Мэдээж хэрэг" гэж Жек хариуллаа.
Хатагтай Торренс. Уулман мөн л хөнгөнөр мэхийхэд жаахан ичингүрсэн Венди түүнийг гарыг нь үнсгэнэ гэж боджээ. Харин уулман бүсгүн итгэл муутайхан сунгасан гарыг хоёр гараараа зөөлөн атгаад тавилаа. Түүний алга жижигхэн хуурай тойлгор юм. Венди түүнийг алгандаа пудр түрхдэг болтой гэж таамаглав. Үүдний танхимд ажил ундарч байлаа. Тэндээс бараг бүх хуучны өндөр түвшлэгтэй сандалуудыг зөөжээ. Чимдан чирсэн зарлууд ийш тийш гүйлдэж, харин авраг том гуйлан каасны дэргэд хүмүүс дараалан зогсоно. Каасанд наасан зургнууд Америкийн банкны картууд байраа олоогүй хуучны дургүй хөрөм харагдана. Баруун талд ханны ил зууханд хус модны гал дүрлцэн. Галд бараг тулган тавьсан буудан дээр 3 хандмаа сууж байна. Эргэн тойрон давхарлан тавьсан цүнхнүүдийн дунд тэд шахацалтан суугаад гарагсдын бүртгэлийн дараалал зөөрхийг хүлээн худал ярцгааж хөхрөлдөж байлаа. Венди тэднийг хармагц хандмаанаар цангинуулан инэв. Венди өөрөө ч нэмсгэлж байгаагаа мэдэрлээ. Хандмаа нарын хамгийн залуун лав 60 хүрсэн эмгэн байна. Хүмүүсийн бөглөв яриа ардан сонсогдож, байс хийгээд жижүүрэн ажилтан оосроос татхад касны мөнгөн хонх дин хэмээн дуурч багхан яарсан хоолой цаашаа явна уу гэх. Энэ бүхэн Вендид Нью-Йоркийн Бекман Тауэрд хормын дараах балсараа Жектэй өнгөрүүлэгдсэн хурц тод бүлээн дурсамжийг нь сэргэлээ. Анхудаа Венди гэр бүлийнхээ хоёртой гуруулаа хамт ертөнцөөс хол бүтэн үлрэл өнгөрүүлэх нь хамгийн хэрэгтэй зөв зүйл байсан гэдэгт итгэлээ. Тэр шударгаар нүдэ бүлтийлгэн эргэн тойрноо юм бүхний гайхан харж байгаа Дэнийг инкрилэн нэмсгэлэв. Хаалганы өмнө бас нэг банкны захирлын костюмэд саарл урт лимуз машин ирж зогсов. Улирлын сүүлчийн өдөр гэж уулман хэлв. Хаалтын өдөр. Үргэлжил өөмэн шууган болж байдаг юм. Уг нь би таны 3 цагийн үед л ирнэ гэж хүлээж байсан юм ноён Торренс. Машин замд гинт маяглаад онвол цаг хугацаа хэрэгтэй гэж бодоод би жаахан ярт гарсан юм л да. Гэтэл зүгээр л байна. Сайн байна гэж уулман хэлв. Би хожим таагуурыг буудалтай танилцуулна гэж бодоод байгаа. Бас мэдээж хэрэг Дик Холлор нь оверлоокийн галтайг хатагтай Торренст үзүүлэхийг хүсэж байгаа. Гэхдээ түүнийг мөргөх шахан буудлын ажилтан яран ирэв. Өө, өөчлөөр ноён үүлмэн. Юу болов вэ? Хатагтай брэнд гэж ажилтан дуугарлаа. Тэр тооцооны төлбөр хийхгүйгээд нь зөвхөн Америк Экспрессийн картаар гинэ. Би дөнгөрсөн улирлын эцсээр Америк Экспрессийг хүлээн авахаа болсон гэж би хэлсэн. Харин тэр ажилтан эхлээд Торренсийн гэр бүлийнхнийг харж дараа нь дахин уулманыг харлаа. Уулман мөрөө хавчив. Би өөрөө очиж ярихаас. Баярлалаа ноён үүлмэн. Ажилтан танхимыг өгтлэн урт шүүб, хар үдэн нөмрөг бололтой зүйл мөрөн дээрээ хайсан хоёрт хөлөн гоцыг санагдуулам авгаан хажууд нь зогсоод чанга хашгирах касны дэргэд явж очив. Би оверлог 20 жил дараалан амарч байна гэж хадагтай нэмсгэлж мөрөө хавчих ажилтанд хашгична. Бүр миний хоёр дахь нөгөртөө танаа тэр бала Рокигийн талбай дээр би бүр хилдлээд байсан шүү дээ. Тэр өдөр нар хитрхи хүчтэй шараад байна гэж. Гэхдээ би хизээч дахиад хэлий хизээч Америк Экспрессээс өөр юугаар ч төлбөр хийдэггүйгээд байсан. Намайг уучлаарай гэж ноён уулман хэллээ. Торренсийнхнийг харж байхад тэр танхимыг туулж хадагтай Брентийн тонхоонд гар хүрлээ. Хадагтай гэж түүнийг хараад ярьж гарлаа. Их л өрөвдсөн байдалтайгаар яриаг нь сонссны дараа уулман толгой дохиод нэг юм хэлв. Хадагтай Брент давн дийлсэн шинжтэй эргэн ажилтан гişртэй чанга хэллээ. Бурхны авралаар энэ буудал найдваргүй хүн сурталтан болцоогүй нэг хүн байна. Тэгээд хадагтай өөрийнх нь хүчрхэг мөрөндөл дөнгөж хурч ядан буй намхан тагжир уулманд сугдуулсаар буудлын дотогш орж явлаа. Хөөгээр энэ гангаар салангаа зүгээр ч нэг авдаггүй юм байна гэж Венди нэмсгэлэн хэлв. Гэхдээ хадагтай түүнд юр таалагдаагүй гэж Дэний хурдан хэллээ. Тэр зүгээр л таалагдж байгаа дүр үзүүлээд байна. Мэдээ чиний зөвгөөд өг. Гэхдээ худлаа долгонох арга дээр л энэ ертөнцид тогтож байгаа юм штэ. Долгонох гэж үгж байгаа юм бэ? Энэ бол Венди нэмсгэлсэн ээ. Аав чинь надад шин шар өмд чинь таалагдаж байна гэдэг чинь үнэн эрэхтэй тийм биш. Зүгээр л таалагдаж байгаа дүр үзүүлэхийг эсвэл намайг 3 кил турах хэрэгтэй гэж боддог ч дууг байгаа гэлдэг. Зүгээр шоолох гэж худал хэлэх юм үнэ? Бараг л тийм. Дэний түүнийг анхааралтай харсараас нэг гинт хэлв. Ээж, та их хөөрхөн их сайн хүн шүү. Аав ээж хоёр нь нээлдэхэд тэр ичсэн мэд хөмсөг зангидэв. Надад бол уулман чиний их долгоноог үйдэг гэж жеглэлээ. Алив залуусаа цонхроо очицгоо. Энэ танхимын голд жинсэн хөрөмтэй намайг хүмүүс хараад байгаа шиг. Хаалтын өдөр энд ийм олон хүн байна гэж өстой бодсонгүй буруутсан болол тоо. Чи аягүй гоё штэ гэж Венди хэлээд тэд дахин инээлдэв. Венди амаа гараараа тагалжээ. Дэний юу ч ойлгохгүй хэвэр гэхдээ яхав тэд бие биестэй хайртай тэгээд зочид буудал ээжд нь өөр гэр орныг нь Бекмэний байшинг санагдуулж тэнд ээж нь аз жаргалтай байгаа мэт бодогдлоо. Бас буудал өөрт нь таалагдж байгаа гэж тэр өөртөө итгүүлгийг хичээж тооны хэлж байсан ч тэр нь заримдаа биелэхгүй гэж дотроо давтаж байв. Дэний болгоомжтой байх болно. Лэхүү түүнийг гинтүүлж чадахгүй
Гэхдээ бүр ойртоод ирээгүй байхад энэ тухай ярих хэрэггүй. Аав ээж хоёр нь аз жаргалтай муу юм огтхонч бодохгүй байна. Гадагшаар да гэж Жек хэллээ. Пүүх ямар гоё юм бэ Дэни хараач. Харин Дэни нэг өсүүдтэй гоё сайхан юм олчорсонгүй. Тэр өндөрт дургүй, өндрөөс харахаар толгой нэргдэг. Байшингийн нүүрэн талыг имжсэн өргөн сүүдэрвчнээс урт дөрвөлжин бассейн хүртэл маш сайхан тайрч зассан зүлэг баруун талд нь гольф тоглодог багахан талбай байна. Бассейны нөгөө захад хаалттай гэсэн бичгтээ самбар зоочээ. Дэни хаалттай гэсэн бичгийг уншиж чадна. Бас зогс, гарах, пицца өөр бас ганц нэг юм уншиж чаддаг юм. Бассейнаас цааш залуухан царс гацуур уляасны дундуур хайрхан зам мушгирна. Тэнд Дэни мэдэхгүй Рокко гэсэн бичгтээ заалт зоочээ. Заалтан дор сум зоосон байна. Аав, Ирокае гэж үгсүг юм бол тоглоом хүмүн гэж аав нь хариуллаа. Крикеттэй төстэй гэхдээ хайрга цадсан талбай дээр тоглодог. Булангууд нь бильярдны ширээний шиг зүлэг байхгүй. Энэ бол эртний тоглоом шүү Дэни. Энд заримдаа тэнцээ явагддаг юм. Крикетний алгаар тоглодог юм уу? Адилхан гэж Жек зөвшөөрлөө. Гар нарай богинох нь толгой нь алах шиг хоёр талтай. Нэг тал нь хатуу аймартай, нөгөө нь модон. Хэрэг хүсвэл би чамайг тоглоод сургана. За дог хэрэг чам таалагдахгүй л аав нь уурлахгүй штэ. Тохирвоо. Тохирлоо. Чамд тэр амьтад таалагдж гин үү гэж Венди асуулаа. Үүнийг мод бутыг уран сайхнаар засах гэдэг юм. Рокко төрөх явган замын хоёр талд амьд бут, намхан сагалгар навчит модтыг янз бүрийн амьтдын хэлбэр дөрс оруулан засжээ. Хурцнуудэрээ Дэни туулай, нохоо, морь, үхэр бас 3 лут том тоглож байгаа арслантай адилхан бут болж харжээ. Энэ амьтдыг бодоод л ээл ах чинь намайг яг энд ажиллах хэрэгтэй гэж бодсон. Хэмээн Жек үргэлжлүүлэн ирэв. Аав нь коллежид сурч байхдаа цэцэрлэгжүүлэлтийн ажил эрхэлдэг байсан компанид ажилладаг байсныг тэр мэднэ. Энэ бол айлуудын байшингийн гадаах зүйлгийг бут моджуулж тайрч засаж янзалдаг бизнес. Аав нь хадагтан ургамлыг засч янзалдаг байсан юм. Венди гараараа амаадраад инээд алдав. Түүнийг Жек хараад давтлаа. Гэмээ би ургамлыг нь тайрч янзалдаг байсан 7 хоногт ядаж нэг удаа. Чиш яла гэж ээж нь дахин нэг хэлээд инээд алдав. Тэр ургамл нь гоё юм уу аава гэж Дэни асуухад аав ээж хоёр нь эрхийтэл инээлдэв. Венди бүр нүлэм сайгартал нинээж цөнхөө удалж салфет гаргалаа. Тэр нь эдэн шиг амтан байгаагүй Дэни гэж жаахан тавьшраад Жек хэлв. Зүлгийг нь хөөзрийн тамга цэцэг гил дөрвөлжин болгож засдаг байсан юм. Гэхдээ ургамал юм чинь ургаад л байдаг юм шүү дээ Дэни. Даралтыг шалгаж явах хэрэгтэй гэж Вотсон хэлсэн. Мардчил энэ чинь мөлгсөөр тэгээд нэг л мэдхэд гэр бүлийнхэнтэйгээ саран дээр л сэрэн шүү. Венди тэр хоёр түүнийг гайхсан шинжтэй харан зогслоо. Аав гэж Дэни дууралаа. Тэднийг хараад Жек гэнэт сэрсэн мэд нүдэ навчив. Ургамал ургаад хэлбэр дүрсээ алдаад эхэлдэг юм. Тиймээс хүүтэрч навч мөчр ургахаа болтол 7 хоногт 1-2 удаа дахин сайхан тайрч янзлах хэрэгтэй. Мөлгсөөр тэгээд нэг л мэдхэд гэж Вотсон хэлсэн. Үгүй бут мод биш тогооны даралт. Даралтыг шалгаж явах хэрэгтэй. Мардчил нэг л мэдхэд гэр бүлийнхэнтэйгээ саран дээр л сэрэн шүү. Венди Дэни хоёр түүнийг гайхан харцгаана. Аав гэж гайхсан Дэни дуурав. Тэднийг хараад Жек нойрноос сэрсэн мэд нүдэ навчив. Тэд ургаад хэлбэр дүрсээ алдаад эхэлдэг юм. Иймд хүүтэрч навч мөчр ургахаа байдал нь 7 хоногт 1-2 удаа тайрч янзлах хэрэгтэй болдог юм. Энд чинь хүүхдийн тоглоомын талбайч байдаг юм байна шүү гэж Венди дуултлаа. Дэни ч азтай ямаа хүмүн. Хүүхдийн талбай бут модон эмтдийн цаана харагдана. Хоёр гол суур 10 хэдэн сандалтай хэд хэдэн савлуур гимнастикийн хэрэгслүүд цементэн тоннел элс бас яг өөр лүкийг дүрэлгэн хийсэн бяцхан байшин. Таалагдж гэнэ үү Дэни гэж аав нь асуув. Тэгэлгүй яах вэ? Дэни аль болох хөвгөлтэй сэргэлэн хариулахыг хичээв. Энд гоё юм аа. Хүүхдийн талбай нүдэнд нь үл торох төмөр тороор хүрээлэгдсэн, цаана нь буудалд хүрэх өргөн сайр чулуугаар зассан өргөн зам, түүний цаана үд дундын халуун үнярд зах хязгаарн шингэсэн хөндөй харагдлаа. Тусгаарлал гэж чухам ямар утгатай өгүүлэхийг Дэни сайн мэдэхгүй боловч хэрв тайлбарлаад өгвөл үүнээс салахгүй зууралдсан. Эргээд сайд виндер хүрэх, тэгээд цааш боулдер орох зам дээр дор наран дээж буй могоомид харагдана. Өвөлжин хаагдах зам. Энэ бодлоос Дэнийн амьсгаа давхцах шиг болж аав нь мөрөн дээр нь гараа тавихад цочин доороо цовхрох шахав.
Аав нь хүүдээ жаахан байж байгаа юм болгоно. Одоо тэнд хүн ихтэй байна. Тэгье аваа. Контороос сансандаа хүрсэн хүний шинжтэй ханхалцсаар хатагтай брэнд гарч ирлээ. Хэдэн минутын дараа тэр гол хаалгаар том алхалсаар гарч араас нь 8 чемодан жирэн бүгдийсэн 2 зарлаг хүчээ шавхан шогшлоо. Хатагтай брендийн мөнгөл гүнгийн урт машин үүдэнд ойртон зогсож жолоочийн хаалга нэгдэн саарл дөрөмт хувцас сарвчтай малгай өмснөөс армин Ахмад мэд харагдах гэр гарч ирлээ. Хатагтай брендийн армагц тэр малгайгаа авин өслөөд багажийг нэхэр гүйлээ. Байс хийгээд дэнийн тэр хингдэг. Тэр гинт хатагтай бодлыг олон хүний бодлын өнгө будаг холилдсон ман дундаас олж барьлаа. Энэ өмдөнд гарааны шургуулад бацаад авсан. Зарлага нар чемодануудыг машины багажинд чигэж байгааг Дэни хөмсөг зангидан харав. Хатагтай зарлагуудын дэргэд зогсоод ачааг шалгаж үе дөрөнд хувцас дээрийг гялалцсан нүдээр ширтэж байлаа. Энэ ахын өмдөр хатагтай яах гэж байгаа юм бол дараад байгаа юм болов? Ийм овчуупт юм бич хүний өмд улааж хор дараад байгаа юм бол өөрөө өөрийнхөө өмдийг л өмсөн үз. Миний ээж өвлжин л жинс өмсөд явдаг штэ. Саарл хувцаст багаажаа хаагаад хатагтай брэнд машин цуухтан туслахаар очлоо. Дэни тэднийг нүд салгалгүй харна. Хатагтай өмдний тухай юм хэлэх юм билүү? Гэвч хатагтай зөвхөн инээмсэглээд харуулд доллар атгуулав. Минутын дараа хатагтай урт мөнгөлөг машина төв зам хүрэх зам оруулан дэвглээ. Харуулан өмдөр хатагтай яах гэсэн юм бол гэж ээжээс асуух уу яах уу хэмээн Дэни бодсондоо хэрэггүй гэж шийдлээ. Зарим асуулт эвгүй зүйлээр дуустдаг. Ийм юм өмнө болж байсан. Иймд Дэни ээж аав хоёр нь суугаад гарч буй улсыг ажиглах буудан шахалтан суулаа. Аав ээж хоёр нь аз жаргалтай, бие биестэй хайртай байгаад тэр баярлаж байсан ч хөнгөн төгшүүрээс ангижирч чадахгүй байлаа. Яаж ч чадахгүй.